Шинээр нэгдэж байгаа КТУ Улаанбаатар нь 32 дахь төлөөлөгчийн газар болон нэгдэж байна. Нийтийн үеэр бүгд нарийн тусламж улсын аялал жуулчлалын төрийн өмчит корпорацийн удирдлагууд Монгол улсыг аялал жуулчлалын томоохон зах зээлийн нэг хэмээн харж байгаагаа онцолсон юм а. Монголчууд солонгосыг солонгос руу их зорчдог. Тэгээ солонгосчууд гэсэн солон Монголд ирэх сонирхол ихтэй байдаг. Энэ үүн дээр ингээ үнслээд авахд манай нэг төлөөлөгчийн газар Монгол улсад байх шаардлагатай бай гэж үзсэн учраас бид нэр төлөөлөгчийн газраа байгуулахаар болсон юм аа. Түүнчлэн нээлтийн үеэр бүгд нарийн тусламж улсын аялал жуулчлалын төрийн өмчит корпорацийн Монгол улс дахь элч дуучнаар яг түн шиг шоуны оролцогч дуучин Гантогоог сонгочээ. 2 орны одоо нөхөрсөг гайхалтай найрамдалтай харилцааг бас аялал жуулчлаар дамжуулан бас ингээд улам илүү ойртуулж тий эдийн засаг болон одоо бүхэл салбар дээр ингээд хамтран ажиллах одоо тийм гайхалтай үе талаа нэгж байгаа болов. КТУ Улаанбаатар төлөөлөгчийн газар нь Монгол улсад үйл ажиллагаагаа эхлснээр солонгосын аялал жуулчлалын бүс нутгууд аяллийн шин маршрутыг аялагчдад болон Монголын аялал жуулчлалын компаниудад нээн өгч харилцан мэдээлэл солилцож энэ салбарт төр хувийн хөвчлөхийнтэй хамтран ажиллах боломжийг бий болгох юм аа.